23 оны 11 сарын 11-ний өдрийн хуралдаанаар за Монгол Улсын Их Хурлын тухай хуулийн 39.1.4 дэх хэсэг одоо Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдаан дэгийн тухай хууль 94-р зүйл 94-ийн 5 дахь хэсгийг үндэслээд за Монгол Улсын Их Хурлын инновац сахин бодлогын байнгын орооны 2023 оны 1-р тогтоолоор баталсан захим систем ашиглан иргэдийн оролцоог хангах санал авах журмыг ирүүлсэн одоо нийтийн өргөдлийн үр дүнд үндэслэж за иргэд аж ахуйн гэж байгууллагуудын нэмэгц зөвлөлтөд албан дотор болоод татварын орчинд одоо үнэлт дүн шинжилгээ хийж за тодорхой татварын орчны босронгуй болох одоо санал дүгнэлтээ Улсын Их Хурлын 2023 оны намрын ээлж чуулганы хугацаанд танилцуулах чиглэлээр бас тогтоолын төслийг бэлтгэж оруулж тусласан байгаа. За ингээд байнгын орооны хуралдаанаар тогтоолын төслийг хэлцэх үед Улсын Их Хурлын гишүүн даваасрын за олон нийтийг талцуулсан нэмэгц зөвлөлт албан дотрт холбоотой асуудлыг сайтар судалж нягтлахын зүйтэй гэсэн саналыг хэлсэн. За ингээд байнгын орооны хуралдаанаар тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед төсвийн байнгын орооны хуралдаанд орсон гишүүдийн олонхан дэмжсэн байгаа. Ингээд Улсын Их Хурлын эрх гишүүдээ за нийтийн өргөдлийн талаар харамжийнх тухай тогтоолын төслийн анхны хэлцэг явуулсан талаар байнгын орооны санал дүгнэлтийг хэлцэж шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. За байнгын орооны санал дүгнэлтэд холбогдсон асуулт асуух гэж байна.